Монголын баялаг 330. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн ивээл дор бүтээв. Монгол улсын 21 аймгийн 330 сумын үзэсгэлэнт байгаль, түүхэн дурсгалт газрууд, соёлын биет болон биет бус өвийн тухай тань мэдэхүйн цуврал нэвтрүүлгийг эрдэмтэн судлаачдын тайлбар болон нутгийн иргэдийн домог хууч ярианд тулгуурлан бэлтгэлээ. Дундговь аймгийн Сайхановоо сумаас нэвтрүүлгээ бэлтгэлээ. Говь түшээгүний хошууны төв нь Дэлгэрхангай уулын урд энгэрт Мөнх Хашаат гэдэг газар 1693 онд ханаа шийрлэн тулгаа тулж галаа түлжээ. 1924 онд Сайхановоо сумыг албан ёсоор байгуулжээ. Буйтхан хөдөөдөө сууж уран бүтээлээ төөрвж шавь нараа сургаж авьяас билгээ өвлүүлж яваа хүн бол Сайхановоо сумын уугуул зураач Батбуян байна. Одоо зургийн таблет дээр нэлээд олон бүтээлүүд хийж сошиал сүлжээ мүлжээнд тавьж тэр талаар нэлээд оролдож зурж байгаа. За, миний хувьд багасаа ер нь зурдаг байсан. А янз бүрийн бал харандаа зэргээр зурж өөрийнхөө сонирхлоор зурдаг байсан. Компьютерийн дэлгэц дээр зураг болж буудаг.